эрхэм үйлчлэлтийн өдрийн мэндийг хүргэе. Legal Talks podcast-ийн 3 дахь дугаар хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаарыг оюуны нууц хэрэгцээ судалгааны төвийн судлаач Хуульч Эрхэн Баяр бий хөтлөн хүргөх бол зочин хөтлөгчөөр хуулийн технологид хамаарах хуульч application шүүхцэг юмэн Улсын хурлын өргөдлийн байнгын орооны өргөдөл парламент зэг юмэн Legal Data зэрэг олон төсөл хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлсэн инженер мэрэгчлэгтэй Соёл Эрдэнэхийг өрсөн юм аа. Тэгэхээр Соёл Эрдэнэх хоёр хуулийн технологи сэдвийн хүрээнд MDS Hanlex хязгаарлагд түмэл хариуцтай нөхөрлөлийн өдөрдох партнер Май Зориг хуульчтай ярилцах бэлэн болоод байна. Сайн байна уу? Танд энэ өдөр мэндийг хүргэе. За сайн байна. За эхнийхээ асуултыг ерөнхий асуултаар эхлүүл зүгээр болов уу гэж бодлоо. Тэгэхээр хуулийн технологид үүдэг ер нь юуг ойлгож байна? За нэг талаасаа хуульч үйлчлүүлэгч хоёрыг холбосон тэр зөвлөгөө арга хэлбэрийг уламжлалт тэр зөвлөгөө арга хэлбэрийг орчин үеийн технологид та хослуулан зөвлөгөө олгож байгаа энэ үйл явцын нэг талаас хэлж яах шиг байна. А нөгөө талаас хуульчийн ажлыг хөнгөвчлсэн тэр хуульчийн ажлын менежменттэй холбоотой энэ цогц програмуудыг програм хангамжуудыг ойлгож байна гэж миний хувьд бол ойлгож байна. Тэгэхээр энэ хуулийн технологид гэдэг зүйл нь юуг ойлгож байна? Тэг яг нь ерөнхийдөө өмд зөвлөдөө бол ерөнхийдөө хуулийн технологи гэж ярихаар юу ярих гэдэг вэ? Тэгэхээр хүмүүс ерөөсөө ингэж нөгөө түүхийн ингээл харахаар хийж байгаа ажлаас хөнгөвчлөгдөд илүү их цагийг одоо өөр юмдөд зарцуулдаг. Эсвэл одоо нөгөө өөр хүн хийж байгаа ажлын бүтэмжил нэмэгдүүлэхэд яваад байгаа. Хүний ерөөсөө. Жишээлбэл өмнө одоо юу гэдэг нь хурцээр газар ухдаг байсан бол тэр нь арай том хурцтай болоо. Тэгээд нэг тийм морь одоо морь жоод юм уу ямар нэгэн тийм нөгөө уурын одоо хөдөлгөөртэй юм болоо. Сүрдээ одоо бүр аюу тоом нэг шамгаараа одоо хэдэн тонноор нь 10 тонноор нь ухдаг тийм том экскаватор гаргаад байна. Тэгээд энэ ч ерөөсөө яаж байгаа гэхээр ерөөсөө бүтэмжил нэмэгдүүлэх. Бүтэмж яаж нэмэгдэх юм гэхээр яг ижилхэн цаг хугацаанд илүү их хийж байгаа аль эсвэл ижилхэн хүч хөдөлмөрөөр илүү бага зардалтай гэхтээ хийж байгаа гэдэг юм тийм тэр зүйлийг хэлж байгаа юм шиг бүтэмжүүд аа тэгээд нөгөө талаас нь тэрийг инновац гэж хэлээ. Ерөөсөө ингээд хийж байгаа бүх зүйл боломжтой. Бид нар яг ингээд харах юм бол нэг тийм бидний хийж байгаа хоол өөрчлөлтэй байхгүй. Бидний өмсөж байгаа хувцсны загвар тэр болон өөрчлөлттэй тийм үү. Бидний суудаг байшин ч гэсэн одоо ингээд ер нь бүх концепт бол ингээд олон жилийн өмнө үүснээр байгаа байхгүй. Тэгтэл энэ дээр ч нэг жижиг инновац гараад дулааны хадгалалтын технологи гэх юм үү те. Яг л адилхан хэмжээний калорид ашигтайгаа гэж гаргаж байгаа. Гэхдээ удаан хугацаанд барьж байгаа учраас өртгөн байгаа юм шиг тийм. Ийм зүйлүүдийг инновац гэж хэлдэг юм байна. Хуулийн технологи гэхээр хуулийн үйлчлэл үзүүлэг, хуулийн мэдлэг түгээ, хуульчийн ажлыг хөнгөвчлөх гэдэг юм те. Ер нь үнэн ийм чиглэлээр аа тэгээд технологиг хөшүүр болгож ашиглаад яаж тэр нөх бүтэмж нэмэгдүүлэх үү? Ажлыг хялбаршуулах уу, хүнд илүү хүртээмжтэй болгох уу, хүртлийг бууруулах уу гэдэг ийм зүйлийг шийдэж байгаа зүйл гэж хуулийн технологи шалгадаг шүү. Одоо. Тэгэхээр нөгөө ерөнхий салбарын хараад ингээд яг сүүлийн үед одоо ийм технологи хуулийн технологи бол 60-аад оноос эхэлсэн. Ер нь сонирхол үзэхэд олон улсын Америкас гэсэн 62 он болоо. Тэгээд эхний машин гараад тэр нь болохоор яасан гэхээр өөрөө компьютер тэрэн дээрээ шүүхийн мэдээллийн санг ингээд нөгөө хард дискэн дээр ч гэдэг нь тухайд ямар диск ч байсан тийм. Тэрэн дээр хадгалдаг. Тэр нэг одоогийн шиг нэг флаш гэдэг зөөдөг юм байхгүй учраас компьютерийн нүүд энэ бол шүүхийн мэдээллийн сантай компьютер гэдэг байдлаар ингээд хамтан хаалбартан зардаг гэсэн. Тэрнээс хойш аюулгүй олон тасралтгүй олон жил ингээд хуулийн технологийн явсан. Хэрэвсэл ажлын өнгөчлөгийг яаж нэг хүмүүс сайн болох вэ гэдэг юм яваа. Миний анзаарч байгаа зүгээр ингээд хүмүүсийн хийж байгаа сүүлийн магад нь 3 жил тул одоо яг мэрэгчлэр хүмүүс юм хийж байгаа секси асуудал. Хүмүүсийн хамгийн их анхаарал татдаг хүн болгон ярьдаг ус асуудал. Ингээд хурцдаг аахгүй хуулийн тэгээ одоо явж байгаа ерөнхийдөө чиглэлүүдийн хараад нэг хэсэг нь юу вэ? За нэг мэдээлэл олох гэсэн. Хуулийн мэдээлэл хүмүүст хэрхэн хүргэх вэ гэж. Одоо тэр нь бол одоо юу гэдэг нь манай legal info гэдэг энэ чиглэлийн анхдагчтай. Бид нар л одоо тухайн үед хуулийн технологи шаарав. Хууль ямар амархан болчихвол энэ гой сайт байна гэж бодсон болохоор хуулийн технологи хийжсэн тэ. А нөгөө хэсэг нь болохоор юу явж байгаа гэхээр хуульчийн ажлыг өдөртөг тэмцдэг. Хуульчийн ажлыг өөрөлдөл хуульчийн мэрэгч ялангуяа нөгөө хуулийн салбарт хуулийн ингээд асуудлаар ингээд ажиллана шүү дээ. Тэгэхээр бид нар ч бол нэг тийм буруу ташаалт авдаг. Би маш сайн хувьч учраас маш сайн менежер гэдэг юм, маш сайн ажил хийж чадаж байгаа гэх юм. Гэтэл яг тийм биш. Өөрөлдөө сайн хувьч байна гэдэг бол сайн хуулийн фирмээр ажиллаж чадна гэсэн үг биш. Сайн хувьч байна гэдэг нь зөвлөгөө маш сайн өгнө гэсэн үг биш. Сайн хувьч байна гэдэг нь хамгийн сайн ашиг олгохтой хувьч байна гэсэн үгээс биш болж байгаа байхгүй. Эний чинь таны юу гэхээр маркетинг гэдэг, менежмент гэдэг юм уу тийм. Санхүү нэгтлэн бодох бүртгэлийн асуудлууд байна. Тэгэхээр ийм бүх юмуудын хуульчид их дарамт энэ санхүүгийн
За тэгээд нөгөө хууль чинь чинь хамгийн гол нь чи цаг уу шүү. Хязгаартай гэсэн үг чинь. Энэ цаг нь хамгийн баг нөгөө хийдсэн хомсолсон байдлаар өөрт нь ядаж цогцтой цохистой төвшөнд нь асуудлыг шийдсэн тийм зүйлүүд юу нэ гэдэг нөгөө practice management гэдэг. Одоо манад бол нөгөө 19 оны 3 сард нээсэн нөгөө хийл 2 гэдэг тэ. Тэр чиглийн нэг том систем юм яаж. За дараагийн нэг систем бол юу гэдэг юм бэ гэхээр нөгөө хуулийн document automation буюу бичвэрийн автоматжуулт гэсэн систем явж байгаа байхгүй. Тэр нь юм бэ гэхээр байнгын давтагддаг шинжтэй шийдлүүд нь тодорхой бөгөөд магадгүй 90% дээш хувьтайгаар тухайн шийдлүүдийг ашигладаг. Онцлог шийдэл байхыг үүсэхгүй. Гэхдээ ямар ч байсан мас хэрэглэний нэг 90% дээр шийдлийг ашиглаж байгаа гэдэг юм. 80% дээрх нь олонхон дээр ашиглаад асуудал шийддэг бол тэр байнга давтагддаг ажлыг автоматжуулдаг гэдэг юм ажиллаж байна. За одоо тэрний нөгөө одоо нэг одоо жишээ юм манай AI гэр. AI гэрэний нөгөө гэрээ өгсөлтөө хэсгэж ярьж байгаа тийм. Тэр хэсэг маань өөрөөр яаж байгаа гэхээр хөдөлмөрийн гэрэний асуудал хамгийн их төвөнд хэрэглэгддэг. А шүүхээр маш олон орсон кейстэй учраас нөгөө баг үүсэх болгонд утга учиртай гэдэг уучны бүгд төр мэддэг болсон. Харамсалтай тэр нөгөө хүмүүс тэр бол анзаард үзэх алдаа байдаг. Тийм учраас алдаа гаргахаас хязгаарлах зорилгоор дээрэс нь хуульч нь үртэмчтэй биш байна. Тэрийг засъя. А дээрэс нь хянтхан болгоё гэдэг. Тэг бид нар тэрсээр гаргасан тийм. Тэрнтэй адилхан тэр нөгөө документ автомашин гэсэн юм чинь. За одоо яг ингээд яг өнөөдрийн байдлаар хамгийн их хүмүүсийн анхаарал татчаа ялангуяа нөгөө хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүс хамгийн их сонирхож байгаа хэсэг бол юу вэ гэхээр хиймэл оюун ухаанд суурилсан гэдэг нь хиймэл оюун ухааны төсөмжтэйгээр аналитик гэдэг нь юу? Одоо тийм үү дүгнэлт одоо тийм үү задлан шинжилгээ хийдэг. Тэгээд дүгнэлт хийдэг тийм систем гарч ирдэг. Тэр системүүд болохоор бас хэд хэдэн дээр ажиллаж байгаа. Жишээлбэл нөгөө нотлогын цуглуулах дээр маш хэмжээний одоо манай яг нөгөө иргэний хөшүүдний шийдвэрлэх ажиллагаа гэдэг нь эвш ажиллагааны онцгой самаараа одоонд бидэрдэг яригдахгүй байгаад байна. Бүгд л нөгөө гадаад яаж байгаа гэхээр бүх зүйл нөгөө төхөө цахим бичвэр гэдэг юм уу яадсан. Дорож бүх юм нь бордер гэдэг тийм. Тэнгүүд нь нотлогын үнэлт төвшөнд ярахаар тэрийг шалгах асуудал ихтэй байгаа байхгүй. За жишээлбэл юу гэдэг энэ захаг одоо бид нар бол одоо нөгөө энэ имейл руу орлоо үсэр идэгч бүгд энэ имейл руу орлоо майзер гэдэг үнээс ийм имейл явж байгаа. А нөгөөд бол арай нөгөө агсан төвшнээ тэрэн дээр бодвол маргаахсан юм хэрэгтэй тийм. Тэгээ юу явж байгаа гэхээр энэ имейл яг майзергийн компьютерт байсан үний юм уу гэдэг нь метадата гэж үздэг. Наадхын хүнд харагдаж байгаа байлаа юм шүү. За хоёр том болохоор нөгөө fraud investigation гэж байна тийм. Нөгөө залингийн гэдрийг ялангуй шалгахад цаасах гэдрийг тэрэн дээр юу гэдэг асар хэмжээний дата мэд. Тэр датануудаас хамгийн хэрэгтэй мэдээлэл нь одоо цуглуулж чаддаг. Тэгээд түүнийг одоо хэрхэн ашиглах вэ? Хамгийн хэрэгтэй байж болох нь юу гэдэг нөгөө одоо жишээлбэл нөгөө Panama Papers гэж гарсан шүү дээ. Тэрэн дээр ч юм уу одоо New Access Australian Data ажилласан байхгүй. System өгс. Тэр system яасан гэхээр 10 terabyte хэмжээтэй бүх төрлийн датанууд гэдэг хэрэг. Зураг, PDF, фото зураг, тэгэнгүүтээ нөгөө зүгээр зурган файл хадгалсан юм уу, гар бичвэрүүд, Word document, Excel sheet. Тэгээ тэрэн дээрс хамгийн түрүүнд яасан гэхээр хүмүүсийн нэр. Тэгээ figure, долларын тэмдэгтүүд. Data mining гэж байгаа байхгүй яа тийм. Data mining хийгээд тэр 10 terabyte-ыг 100 сэтгүүл суугаад хэрэгтэй мөн олж чадахгүй байхгүй. Тэр их мэдээлэлээс тэгэнгүүт нөхдүүд яг хэрэгтэй мөн гаргаж ирээд нэлээд өгчихсөн мэдээлэл нь гараад ирэнгүүт тэрэн дээрээс хүн оролцож ирэнгүүт ийм чинь ийм connection гэдэг юм байна гэж гарч ирж байгаа юм тийм. Одоо бол аюу сайн явах гэдэг. Гэхдээ ганц нэг бүтээгдэхүүн гараад ирсэн болохоор контракт аа нугаа эсрэг гэж гарч ирсэн. Гэрээний зал дээр. За би бол нотлон чинь бол энэ 2 сард нэг явж харсан юм бол секундын дотор би гэрээний зал хийж байгаа. Жишээлбэл зээлдэгч гэж зээл авсан хүнийг хэлнэ гэж байгаа байхгүй. Би одоо тэг өгсөн шүү дээ. Тэгээд тэр системийг би аваад ашиглах юм бол надад нөгөө автомат шиг тэгж бичээд одоо конфо дарахаар надад сануулж байгаа. Та энэ клоузо зээлдэгч гэдэг нь тий? Одоо энэ үнцэн юу зээлийг аваад ингээ иргэн төлөх үүрэг хүлээсэн этгээд хэлнэ гэдэг юм арай тийм хуулийн зүг хэлгээрээ тийм үү. Тэрөө шиг санд болгож байгаа. Тэр санд болгож байгаа процесс нь яаж явж байгаа гэхээр олон хэмжээний нөгөө гэрээний дата цуглуулсан. Тэрэн дээрээс скоринг ч юм уу тодорхой нэг систем ажилуулад хамгийн одоо их хэрэглээтэй гэдэг нь хамгийн сайн хүлийн зөвшөөрөгдсөн төр шүүх төрч гэдэг юм тий. Тэр гэрээнийхээ датаг үүс ашиглаад өгч. А тэгвэл тэр нь бол нөгөө хүн болгон их болцоод байгаа гэсэн үг биш. Нөгөө NLP буюу эхлэлийг таньдаг систем сайн үүс англи хэл дээр байна. Хэлдэг юм чинь. Тэр бол одоо ерөөсөнд хамгийн их нөгөө хүмүүс анхаарлагдчихж байгаа. Маш олон хүмүүс тэрэн дээр бооцоод байгаа гэж. Ийм рүү байдлаар л явж байгаа. Нөгөө хуулийн технологи дээр юу байна гэдэг асуулт байна. Солиахад саяны асуултад холбоотой ер нь нэр томьёоны үед бидний нэршил хэр оновчтой байна вэ? Тийм ээ, хуулийн технологи, мэдээллийн технологи, түүний хөгжил гэж гарч байгаа зүгээр саяны асуултад холбоотой танд нэмэлт. Тийм ээ. Гэхдээ яг энэ ерөөсөө л одоо нэг мэдээллийн технологи,
гэдэг юм бол байдгаараа байсан. Дээрний манай хууль эрх зүйн салбараас байдгаараа л байсан. Тэгэл тэр мэдээллийн технологи гэдэг юм чинь авчирж ирэл тэр байгаа уламжлалт хууль зүйн салбар дээрээ тавиал хуулийн технологи гэдэг юм чинь л одоо зайлшгүй одоо ингээд цаг нь болцсон хөгжиж байгаа юм зүйл. Тэг яг зүгээр энэ дээр сая мазэрэг олж хэлж байгаагаар одоо яг юм манайд бол магадгүй яг энэ хуулийн технологи бол одоо сүүлийн үед нэлээд эрчимтэй өгчөж байна. Өмнө нь бол орсох байхгүй зүйлүүд бас биш байсан. Тодорхой хэмжээгээр суурьтай байсан. А гэхдээ бас бидний хувьд нөгөө хоцрогдлолтой, дутагдлалтай зүйлүүд бол одоо бас зөндөө бий. Тэгээд бас дараа цааш та бас гарах бах тийм ээ. Одоо чинь тэр хилний боловсруулалт, хилний боловсруулалтын асуудал бол манайд бол өнөөдөр уртл тодорхой. Одоо 20 жилийн турш, 10 жилийн турш бид нар энэ манай мэдээллийн технологийн салбарт яриад байдаг байсан боловч одоо чинь боловсруулалтууд бол байхгүй. Одоо чинь бид нар наад зах нь л одоо яг энэ legal import хийж яхахын тэр үед бол одоо нөгөө газрын харилцааны газар, засгийн газрын газар гэдэг хоёрыг ялгамаар байдаг. Гэтэл нөгөө компьютер дээр бид нар тэрийг одоо string гэж хэлээд байгаа юм даа. String-ээр нэхэр нь бол газар уу газар бүгдөөрингийн пар айдл ингээд шүүгэл гаргаад өгчихнө. А гэтэл нөгөө захиалагч тал буюу хууль зүйн яамныхан бол одоо энэ чинь ялгамаар байна гэдэг дээ. Тэгээд тэр үед одоо жишээ нь ингээд одоо тэр 2000 одооны ихэр энэ төрөл энэ үл одоо ингээд нээлттэй асуудал. Яг энэ асуудал өнөөдөр хүртэл ингээд өлегтөө хөгжил байхгүй явсараа л өнөөдөр хүрчээд одоо яг шийдэгдэх шигтэн дээр очих гээд байх шиг байна л да ер нь бол. Тэр хууль зүйн хуулийн фирм энэ хуулийн технологи бидний сайн ойлгож ярьж байгаа нь хуулийн технологи хэрэглэх хэрэгцээ шаардлага түүний ач холбогдлыг юу гэж харж байна. Тэгээ ерөнхийдөө бол яг зөвхөн хүмүүсийн л ярьж байгаа би энэ сайн мэдгүй шүү хүмүүсийн зөвхөн дүгнж байгаа тэгээ нэг хурлууд имжлэг нөлөө үзтдэг яг энэ чиглэлийн хурлууд тэгээ нэг л имжлэг сүүлд нэг бас юм уншижсэн жаа гарч ирсэн хуулийн үйлчлэгээний салбар сүүлийн жил 50 жил өөрчлөгдсөн гэж байна. Та нар 50 жилийн өмнө очиод хуульч яа зөвлөгөө өгдөлсөн өнөөдөр ирэх ганцхан ялгаа багх тийм word төрөл юм авч шүү дээ бичиг машин гэдэг тийм өөрөөр хэлбэл өнөөдөр уламжлалт хэлбэрээр л уламжлалт хэлбэрээр явж байгаа. За тэгэд яг энтэй адилхан ерөөсөө зөвхөн Монгол гэж байгаа юм шиг дэлхийн даяараа нэг л юм шиг. Финтек сахуун салбар бол аюулгүй сайн болсон. Одоо регтек гэж ахиж гарч байгаа. Хуулийн технологитой холбоотой юм шиг гэхдээ илүү нөгөөд жоон салаад өөрөөр нөгөө комплаенс дээ тэгэхээр хуулийн ярд тодорхой тавьсан нэг зах зээл тодорхой зах зээл дээр ажиллаж байгаа үйл ажиллагааг зохицуулсан журмс нөгөө технологи цусны салгаа гэж байна. Тэгвэл хуулийн технологи ингээд нэг газрын зөвгөн дээр байх юм бол аюул олон одоо эдүүдийг медитекер нэр аюул олон салбар салбар дээр технологи ашиглаж байгаа юмуд байхад хуулийн технологи дээр онгорхоо салбар үүссэн байгаа байхгүй. Тэгээд тэрний гарсан шалтгаан нь энэ хуулийн салбар технологиг ашиглахад пенетрэйшн шинж байгаа байхгүй. Технологи хуулийн салбарт нэвтрж ороход цаад болж байгаа хамгийн номер нөхцөл зүйл хуульч юм. За яагаад вэ? Сүмхтэй хариулт л та. Гэтэл яагаад энэ хуульч технологи нэвтрэх саалгалаад байгаа вэ? Номер 1 хамгийн дэм консерватив юм. Бид нар одоо ингэ харахад би үучэл бол яг санаад байгаа. 2005 онд ипотекийн зүйлийг шүүхний бус журмын журмаар худалдан борлуулах журмын тухай хууль гэдэг хууль хийгээ. Цэс дээр очоод тэг би нарийн бичиг байгаа юмсан ажил дэсгэн. Тэр нөө хамгаалах гэдэг ингээ юм судлаа явахаар яг энэ ипотек гэж юу вэ? Яагаад заавал шүүхөр авах хэрэгтэй? Шүүх оролцохгүй юу гэдгийг ойлгохын тулд явсаар би бүр санаад байна. Ингээд яг явсаар бол хамгийн сүлдээ латинс болж байгаа. Хууль. Тэгээ энэ чинь ингээд яаж байгаа гэхээр энэ хайпотек гэдэг үг чинь юу юм бэ? Гарал үүсэл нь яасан юм бэ? Нөгөө сүмэд нь яаж ирсэн гэх юм яадаг. Тэгэхээр бид нар чинь нөгөө хоёр дахь нь нийгмийн хүлийн зөвшөөрөл өнцөл гэдэг юм уу те? Зүг буруу гэдэг чинь нөгөө хууль гэдэг юм дээр суугаад байдаг. Тэрийг хахаар ахаал ухшаа гэдэг юм даа. Тэгэхээр бид нар бол нөгөө урд тогтоод хүлийн зөвшөөрсөн юмыг л хэрийг л ингэ цааш нь хатгаж өргөжлүүлж өгдөг тийм хүн зодож болохгүй шүү дээр нь мийж болохгүй шүү ягаад гэвэл ийм үр дагавар гардаг юм бэ өмнөх юм арал жишээр ингэ яваад байдаг тийм онцгой салбар гоо тохгүй үйлс салбар нэг төр за хоёр дахь яасан бэ гэхээр хуульчийн өөрийнх нь ажлын арга бол байна ер нь бол яадаг вэ гэхээр хуульчинд хамгийн үнэтэй юм цаг л үлдэж шүү тийм учраас одоо бус салбарыг бодвол хамгийн их нөгөө цагаар одоо төлбөр хөлсө тооцдаг салбар байна тиймгүй нөгөө хууль хүн дээр очиж технологийн нэг төр ирээ. За өгшөө одоо нэг гой сайн байна. Хоёлаа нэг танаас л бүр нэг янз сайн болгоод ирэх нь үнгүй юм хэрэгтэй. Тэгэхээр тийм цаг байхгүй. Амжилттай сайн явж байгаа гэсэн нь бол тэрийг сонсох цаг байна. Тэр технологи нь надад нөгөө мөнгөний төлж цагийн үсэнд төлөхгүй би тэрийг сонирхохгүй байхгүй. Уучлаарай өгсөн нь амар цаг үү. А магадгүй тэрийг сонирхсан хэсэг нь дадлаг туршлага гэдэг юм тийм үү? Экспириенс суугаад. Тийм учраас хийсэн ойлголтой болж өгдөг. А тэгээс сүүлийн 3 жилд явж байгаа нэг хандлага юу яваад байна гэхээр за ерөөсөө хулж яах гэсэн юм яг шүү. Тийм учраас аюу амжилттай байх гэж байгаа юм.
хуульчид энэ хуулийн технологи гэдэг зүйлийг хийхэд хуульч заавал хэрэггүй юм байна гэж байна. Энэ хууль хийх шаардлагагүй. Энэ бизнесийн хэсэг. Энийг технологийн хэсэг. Бид нэр 10 сарын 7-ны өдөр шиг санаж сая Сингапурд очиод засгийн газар нь хууль зүйн яам нь Сингапурын хуулийн сургалтыг нийлээд Flip гэдэг Future ирээдүйн хуулийн инновацийн програм гэсэн. Тэгээд тэр нь болохоор грант гэдэг гэж байгаа юм. Тэтгэлэг гэдэг. Тэгээд тэр нь өнгөрсөн энэ оны 7 сараас нийт нэг 60 гаруй стартапыг ингээд тэгшээ даяар цуглуулсан. Сая ингээд 4 улсын 5 улсын 7 стартапыг шилдэг стартапыг ингээд шалгуулсан. Одоо 12 сарын дуустал бид нэг ингээд acceleration буюу хурцлал дуулчихсан. Тэгээд тэндээс харахад боллууллаа технологи. Тэгээд таанар яагаад Сингапурын одоо энэ Flip гэдэг хөтөлбөрт хамрагдаж байгаа гэж хэлэхээр үндсэн шалтгаан нь юу гэж байгаа вэ? Би энэ яг хуулийн сургуулийн тэгээ энэ хууль зүйн амьд дэмжлэгтэй явж байгаа. Хуульчдын community гэдэг нь хүрээлэлд байгаа төсөлд хурд төслийн хэрэгжүүлж байгаа хурцлагтай хурцур сууснаар энэ хуулийн салбарыг илүү сайн ойлгохтой болно гэж байна. Нэг талаараа сул тал юм шиг боловч нөгөө талаараа нөгөө бидний хүлээхгүй яваад байна л да. За зөв энэ хууль нь технологи мэддэг юм байна. Одоо бүр нэг Сингапурын нэг legalist гэдэг аюу бас их гоё тийм юм шин концепт гарч ирсэн компани залуу ярьж байгаа гэсэн чинь тэр юу гэж хэлсэн хуульч нар бол технологи ашигладаг. Хоёрхан технологи ашигладаг. Нэг нь Word. Тий. Арай гайгүй акцент төвшний хуульч нь нөгөө PowerPoint ашигладаг гэж байгаа. Тэр бол нэлээд технологийн мэдлэгтэй байж гэсэн. Тэг тэрнээс ашиг авахгүй. Тэгэл яваа да тэр нөгөө хуулийн технологи нэвтрэх шиг муу байгаа гэдэг нь яагаад үгүй юу гэх юм бэ? Яа уурч юм. Тийм үгүй нэг үсэл хуульч сад болж байна. Тэгэд юу яаж байгаа нэгдүгээр энийг заавал хуульч хийх хэрэгтэй. Хоёрдугаар хуулийн үйлчлэгийг хуульчийг алгасаж хийх тийм л хандлага нэлийг явж байгаа шүү дээ. Зөвхөн бидний юм дээр бол жоохон тийм буруу хандлага байна. Гэтэл одоо тийм дэлхийн юм дээр тиймэрхүү хүчтэй л явж байгаа шүү дээ. Энэ дээр хуулийн салбар технологи гэдэг юм уу юм ахицтай шинжил өнөөдөр хүртэл гараагүй хуульчнараас хамааралтай гэдэгтээ бол санал нэгдэж байна. Хуульчнэр өөрсдөө сэтгэхүйтэй сэтгүүлээс их хамааралтай гэдэгтэй. Тухайлбал бид нэр одоо цахим шүүгүүлд онлайн шүүгүүлдэн гэдэг болсон. За тэгэхээр тэрийг юу гэж хүмжилж байгаа вэ гэхээр үүсүүлэгчтэй шүүгчтэй тэнд амт харилцаа контакт үүсэхгүй байна. Тийм учраас тэрэн шиг хэрэггүй юм байхгүй гэж ярих чинь тийм. Тэгэхээр тийм байснаар бид бас мэдэхгүй шүү дээ. Үгүй яаж хэлсэн. Миний зүгээр гарч ирэх хүмүүсийн ярьж байгаа үнсгэлтэй шүү дээ тийм. За дараагийн асуулт нь ер нь Монгол улс дахь энэ технологийн хөгжлийг хуулийн технологийн хөгжлийг ямар хэмжээнд байна гэж харж байна вэ? Ер нь технологийн хурдтай хөгжил хууль зүйн салбар одоо биднэрт ямар өөрчлөлт ирчих вэ? Тийм яг зөв Монголын их онцлог байна. Зүгээр яг нөгөө 2 сар бид нар нөгөө технологийн нэг тийм нөгөө жил болгон цохилт хурлуулж явсан. Тэгээд тийш явахдаа бид нар нөгөө өнгөрсөн жилээс нэлээд ихтэй яриад бүтээгтүүнийхээ ерөөхдөө юм нөгөө концепт гэдэг юм уу тэр нөгөө юм одоо гаргаж ирээ. Тэгээд одоо ер нь нэгийг хийе гэдэг шийдэлтэй өрчөө. Тэгтээ тэр 2 сар цохилтсон тэр Америкийн барын холбооны нөгөө хуулийн технологийн тэр 10 жил болсон жилээ. Одоо очиод ерөөсөө гол ерөөсөө л номер нэг зорилго байсан гэхээр хүнтэй танилцах нэг зэрэг тэр нэг тохиолс гэдэг бол дараагийн асуудал. Номер нэг зорилго бидний хаанаа бид нар ингэж ингээл нөгөө тулаан дөрвөн уулынхаа дунд сайхан гоё юм яриад дахиоч нөгөө тэр 10 жил юм шийтгсэн тийм. Проблем нь өөр төвчөнд очисон байх бид нар ингээд хайр цаг авахгүй хүний эзэм ийгээд гинж тоохгүй ажиллаа алдаад эсвэл хоёр дахь нь бид нар зүрх тийш явж байгаа юм чинь. Бид нар хаана явж байгаа? Урд хойно дунд хаах нь явж байгаа хоёр дахь нь бидний хийж байгаа нэг чиглэл зүг байна. Хөгжлийн чиглэлээс зөрөөд хойш ингээд бүтэхгүй байгаад ингээд батлагдсан юм ийм гэдэг байдаг юм даа. Тэгээ очиж харсан яг үнийг хэлээд бид нар шулуухандаа хэлэхэд за яг хэв хийгч байгаа төслүүдэд харах юм бол яг тэр явж байгаа чиглэл рүү магадгүй нэг тэргүүнийг нэр хайцсан. Зөв хийцнээ харах юм бол бид нар дунд тавьцаа тийм дундас жоохон хойг. Гэтэ бүр ингээд хоцорцсон биш. Дэлхийн даяараа хуулийн технологи яг нэг төвшөнд. Гэтэ ирэх 3-аас 5 жилийн дотор энэ бүх юм дээр ялгч энэ тодроо гэдэг шиг нэг энэ ус нь мундаг гэдэг. Тэгээ бүгдөөрөө тэр энэ бүлийн зөвшөөрөл дахиад ингээ хүм болгон хөрөнгө хүч ингээ зардалч ирэл болоод тийш ороодох нэг юм юу болчих байх хэрэгтэй. Ер нь бол юм дээр хайх хэрэгтэй. Яг тэр салбар нь өөрөө тийм боцогдсон байсан юм шиг тийч. Тэгээд бас энэ дээр нэмэт хэлэхэд аюул санагддаг л да. Ер нь бид нар ингээ нэг манайхан технологич байна уу, юуч байна уу нэвтрүүлэхэд ингээ хийхэд нэвтрүүлэхэд ер нь боломжийн хийгээ нэвтрүүлчихдэг. Тэгээ хамгийн гол нь тэрийгээ цааш нь авч явах. Тэгээд ингээ зах зээлд ингээ хүмүүсийг тэрүүнд нь оруулаад ингээ бүр хөвшүүл. Тэгээ ихтгэл үнэмшил хамгийн гол нь бий болгох.
гэдэг юм бол бас нөгөө манай дээр хамгийн хэцүү асуудал нь тэр хэрэглээний соёлд суулгах. Тийм, хэрэглээний соёлд суулгахтай гэдэг чинь бүхэл хамгийн хүнд ажил. Тийм, хамгийн хэцүү ажил. Тэгээд одоо яг тэр нөгөө ингээд дэлхийн төвшөнд хамт явж байгаа гэдэг үл их сайхан мэдээл дээ уулан дээ бид нар та. Гэтэл бид нар чинь нөгөө зах зээл нь өөр, зах зээлийн хэмжээ, багтаамж, дамжаа шал өөр үүсдэг. А гэтэл одоо магадгүй та нар e-lawyer-ийг хийхэд одоо i-grade хийхэд хийх ажлын одоо хэмжээ бүх яг адилхан. Тэн дээр нэг хүн зөвлөгөө авсан ч гэсэн програмын адилхан код бичигдэн тэнцээ сайн хүн зөвлөгөө авсан ч адилхан програм лайгуур бичигдэж таарна тийм ээ. Тийм тэгээд дараагийн бас энэтэй холбоотой асуултыг бас асуухад одоо e-lawyer, i-grade гэдэг ер нь ингээд мэдээллийн технологи одоо ингээд яг хүнд үзэгдэж гарт баригдаж байгаа юм бол ингээд нэг вебсайтаар, програм хангамжаар, програмаар одоо ингээд танай бүтээгдэхүүнүүд гараад байна шүү дээ. Тэгээ энүүн дээр бас нөгөө хүмүүсийн одоо яг ингээд таа хүнд мэдрэгдэж байгаа одоо өнгөрсөн жилээр сахуулаад яг энэ чиглэл дээр хийж байгаа хүмүүсээ ингээд хандлага нь одоо жишээ нь яг эднэрийг хүлээж авч байгаа хандлага нь ямар хөө байх юм тийм ээ одоо яг ингээд юм хийгээ гаргахад хандлага өөрөөр хэлбэл энүүн дээр бас нөгөө хүмүүсийн болгоомжлол гэж бас нэг юм гарч ирж байгаа баг. Тэгээд тэрүнд та бүхний зүгээс одоо нэг хариулж байгаа хариулт буюу тэр мэдээллийн аюулгүй байдал дээр бид нар иймэрхүү юмыг одоо та нар санаа зовоод хэрэггүй өөрөлтөө тийм бид нар энэ ч одоо ингээд ирээдүйд бүхэл юм клауд болох гэж байгаа бол бид нар та нарын тэр ажлыг чинь бас клауд дээр тавиад ивэл гэж байгаа шүү дээ. Энэ танай одоо юу бол тэгэхээр энүүн дээр одоо яг тэр аюулгүй байдлын хандлаас гэдэг ч юм уу ямар асуудлуудыг нь яаж шийддэг ямар асуудлаараа яаж шийддэг юм. За дээр нэмээд одоо яг энэ чиглэлийн манай нэг одоо манай улсад нэг эргэцүү орчин инээ тэр янз бүрийн асуудал үүсвэл хэрэн жоохон бас ямар хөө байдалтай байдаг юм. Энэ талаар бас тэгээ яг хуулийн технологиг ярихаар нэг хэсэг нь одоо манад хаягчаад бид нар болохоор яг нэг үндсэндээ арилж байгаа гэдэг юм уу одоо болж үл ашиглах болчихгүй юм жоон шүү. Тэгээд бас нэг хэрэгтэй юм игээ тэр нь хүнд ирвэл бүрсэн. Тэгэд хуулийн технологи ярих нөгөөдөлд болохоор технологийн хууль ирэх зүйлсэд гэж ирдэг. Тэр хэсгүүд үнэхээр одоо бид нар олж амжихааргүй мэдлэгчсэн жоон дутх юм шиг. Тэгэд юу яригдаад байна вэ? Яг нөгөө түрүүний асуусан асуулт энэ бол одоо нөгөө шинэ бүтээгдэхүүн гарах маш сайхан. Ялангуяа хүмүүс танилцуулах үед хамгийн гоё бүгдөөрөө тэр чинь амар гоё урам зориг өгөн баяр үргэлж баг л одоо ингэ нөгөө Чингисийн одон бол төрсөндөө бахархах хөөр юм тий. За тэгэл маргаашнаас нь л яг нөгөө жиг ажиллаж байсан тий. Тэр үед нэр чинь нөгөө ер нь бол нөгөө мэдхгүй юмас үн яадаг. Зөвлөдөө яг тэр бол ингээд нэг хүний тийм натурал нэг тийм байгалийн шинж чанар биш үү. Хүн юмыг аль болох сайн мэдээл одоо чинь бол нөгөө зургал хэл ярьж штэ. Тэг чи нөгөө мэдээл хангалттай байгаа сургалт яраг байх чинь бол одоо яна одоо үнэ бас уу гэж ярьжсэн тий. Тэрнтэй адилхан гэдэл. Магадгүй ингээд нөгөө мэдлийн сайн өгөө тэр гарын авлагуудын ягаад анхааруулдаг тэр хэрэг хүмүүс тэр хэрэглээнийхээ талаар мэдээлэлтэй болчих учраас айдас нь гайгүй болчиход байгаа юм. Яг тэр шиг одоо номер 1 ярьж байгаа манай одоо ил хоёр дараа гарсан чинь юу? Энэ мэдээлэл аюулгүй яаж хангах байл гэж. Тэгтэл яг ингээд бид нэр ил хоёр дээр цуглуулж байгаа хувийн мэдээлэл гэж харахад тухайлбал хуульчийн иргэцэн байдал үү гэдэг нь дөрмөөр зохицуулагддаг. Яг үйлчлүүлэгч нь ажлын үр дүн байхгүй байх юм. Ажлын үр дүн буюу яг би үйлчлүүлэгчтэй хийжсэн гэрээ тэнд хадгалагдахгүй байгаа гэдэг юм даа. За үйлчлэгээ үзүүлсэн хүнд би юу хийж өгсөн бэ гэдэг мэдээлэлүүд тодорхой хэмжээг байгаа гэдэг чинь. Тэгэхээр нөгөө яг нөгөө хэр одоо сенситив гэдэг нь хэр одоо эмзэг мэдээллүүдийн тодорхойлж байна. Тэрний аюулгүй байдал ямар байдаг гэдэг нь тэр нөгөө цаадлын бүр уулуураар гэдэг юм уу тэр уг үнцээр нь сайн тайлбарлаж өгвөл ойлголт юм биш сайн суулгах ёстой юм шиг байна. Тэр нь магадгүй айхтар сайн яваагүй эсвэл бид нар анзаараагүй байсан багтай өмнө одоо. Тэгээд тэрнээс болоод мэдхгүй юм байгаа учраас л тэрэн дээр эрсэл хараад багш байгаа. Тэгээд нөгөө сургаал одоо тэнд нэг амар том хакерцсан. Би энд амар том хакерцсан гэгээр а технологийн яг нилээд юм энэ салбарт ажилт хүмүүс бол ер нь тэгж ярьдаг шүү дээ. Тэр нөгөө хакердаад мэдээлэл авдаг гэдэг үг командор гол юм байна. А эсвэргээр яг одоо тэр Панама пейпер ч гэдэг юм одоо ингээд том том маш том тийм дуулантай мэдээлэл алдагдсан хэрэгүүд бол дандаа физик дотор нь ажиллаж ирсэн хүн мэдээлэл базаа авч өгсөн шүү дээ. Тэр нь физикал хамгаалалтгүй бит хамгаалалттай асуудал ярьсан. Түүнээс ингээд нөгөө тэгээ сүлжээг нь өгч ороо гэдэг яг бол тэр бол бодит төлөв баг байдгүй л гэж мэддэг хүмүүс нь ярьдаг юм лээ. Тэгэхээр яг бид нар одоо тэр яг ингээд технологи юм явахаар хүссэн ч эсвэлсэн ч тезүүд гараад ирсэн л дээ. Эмээ цацуулт нь явах гэдэг. Одоо чинь яг тэр Америкийн байр албаны хурал дээр бол хоёр чиглэл явж байгаа хөөх. Хурал. Нэг нь хуулийн хэлэл нөгөөх нь технологийн хэрэгцээ зохицуулалт. Тэгэл алгоритмик шүүх гэж ярьж байгаа юм чинь. Нэг нь болохоор AI гэж юу юм бэ? AI ямар гоё юм гэж яах. Нөгөө талд нь алгоритмик хүн зохиодог, хүн зохиохтой нөгөө талд ямар хэмжүүр гэдэг юм уу, ямар шалгуур дээр өндөр жин өснөс болоод алгоритм өөрөө зөв ажиллаж чаач гэсэн эцсийн үр дүн дээр
бодит амьдрал дээр гарч ирэхтэй тэр чинь нөгөө тэнцвэргүй гэдэг юм. Эсвэл одоо хитрхи нэгтлэг барьсан шийдрүүд гарч ирж байна. Шилцаа биш ээ. Норвег илүү нэг тийм кейс ярьж ирсэн. Яасан хэрэг нөгөө нийгмийн халамжид хамрагдах хүмүүс ингэ өргөдлөгд юм. Өргөдлөгөөд тэр хүмүүсийн хүн шүүж үзээ. За та бол одоо нөгөө манайх нэг хөргөчтэй бол нөгөө харамж авахгүй гэдэг шиг. Та бол одоо ийм байгаа учраас таныг оруулах нь орохгүй шийдэж байна. AI-д оруулаад алгоритм байсан баг. Тэгсэн чинь аппликейшн 60% батгалцаад гисэн. Та бол одоо халамж авах хэрэггүй байна. Тэнгүүд хуульчнаар шүүхтэй алгоритм шүүхсэн. Энэ алгоритм өөрөө буруу томьёо дээр үнсэж хийсэн учраас энэ гаргаж байгаа шийдвэр өрөөсөө бидний анхны нөгөө хууль заасан гэдэг нь жигмар гэдэг шийдвэрээс өөрөөр гацаагүй шүүхтэй нэрэ тийм байна энэ алгоритм засаг шийдвэр асан гэж байна. Тэр тал руугаа бид нар одоо бас нөгөө нэлээд хүч хөдлөмөр хаях хэрэгтэй юм шиг байна. Ялангуяа нэг сонирхол зүйл. Холбоон дээр өөрөө тэрээ авч яваад трендээ хараад явах чинь хандлага хараад гарч магадгүй эрсдлүүдэд хараад зөвлөмж өгөөч. Заавал амар хууль болох хэрэгтэй. Энэ үе эрэгөө үйлээ өөрчлөх юм байхгүй. Ер нь ийм юм байна шүү. Хуульч нар минь та нар энийг хийхдээ энийг анзаараарай. Энийг анхаарахгүй болохгүй шүү дээ. Тэгэл явчихдаг юм. Тэгэхээр одоохондоо одоо ер нь тэгэд технологи гэдэг хуулийн технологи гэдэг юм явах юм бол ерөөсөө яхас өөрөө сая баг өнгөрсөн сар байна уу? Энэ тийм өнгөрсөн сар байна. Герман шиг шүүмж шидр гарч ирсэн гэж байна л да. Өөрөөр хэл яг технологийн компани шууд хуульчин үйлчлэг үзүүлдэг үйлчлэг юм одоо хийгдсэн баа. Одоо хасаг байгаа тийм. Тэнгүүд тэрэн дээр шүүмж шидр гараа. Энэ технологийн компани хойно лицензтэй болж байхгүй байна. Тийм учраас та нар тусгай зөвшөөрөл өгөөгөр хуулийн үйлчлэг үзүүлж байна. Энэ хууль тусаг шийдсэн байна ч тийм хүмүүс ингээд шууд хууль эрх зүүн орчин дээр бүтэц шаардлал хэрэгжиж байна тийм. А яг зөв үүсгүй юу гэдэг бас. А хууль эрх зүйн ер нь бол хандлал одоо тэр фитекинүүдэд ч маш их явдаг. Зөвхөн түүн зориулж зохицуулах биш. Одоо байгаа зохицуултыг үүнд нийцүүлж хэрэглэх асуудал ярьдаг шүү. Ерөнхийдөө бол. Одоо байгаа хуулийн энэ концептыг энэ дээр ингэж хэрэглэвэл ийм байх гэж. А тэгээд детальны нөгөөд зөвлөмжүүдэг бол хуульчлалд аюул сайгүй л яваад. А түүнсний бидас манайч бас нэг жоохон яг нэг тийм хандлага байдаг те нөгөө энэ асуудал хуульгүй учраас болохгүй байна ч гэдэг юм уу. Энэ асуудал хуульчлал болохгүй гэдэг тийм бас яригдав. Яаж ч бүгдээ нөгөө эрүүгийн хуулийн тодорхой зүйл тэг мэдээлэл аюул болох гэхэд тэрний цаана зөрчилдөг юм юу гэдэг нь тэргээ сайн судлах хэрэгтэй юм шиг байна. Бас яг тодорхой нэг хууль гаргаад тавьчих юм бол нөгөөх маань нөгөөхийг боомсон тийм бас нөгөө хөгжлийн жидрэлсэн гэдэг юм уу тийм их юм байна. Юу юм өндөр чим бол финтек юм чи Сингапур гэдэг чи одоо сэндбокс гэж гаргацсан. Нөгөө илсэн тал бай. Илсэн тоглоом тал байдаг ч хүүхдээ. Тийм байхгүй. Тэгэд юу ч аах хэрэг. Финтекийн технологийн юм гэдэг хүлэн зөвшөөрч байна ойлгож байна. Тэгэхээр бидний зохицуулах гэж яах гэж байна. Тэгэхээр та нар ирээд манай энэ илсний тал дээр тоглоо. Бид нар танд аягүй орхон сарч байна. Хамаагүй юмд өрөөд гар өглөө урчваа тийм. Болохгүй дургуур гэдэг би та нарыг зогсоо шүү. Болохоор үйл яах юм дээр цааш яри. Тэрхүү бас нэг дундын хэлбэрүүд хараад хэлсэн юм байлаа. Тодорхой. Манайхан бас тийм нэг чаас сонсогч шүү. Тэгэхээр хөгжлийн мэрэгжлийн үйл ажиллагаанд баримтлах гол зарчим бол үйлчлүүлэгч нөөцийг хадгалах, хамгаалах, задруулахгүй байх гэдэг асуулт бол номер 1 зарчим байх тийм ээ. За тэгэхээр ийм асуулт байна л да. Би үйлчлүүлэгчийн хувийн нөөцтэй холбоотой гэрээ хилцэл, бусад баримт бичиг, ажлын төлөвлөгөө юу гэдэг хэргийн материал тэрийг Офсийнхаа шүүгээд игээд цоожлоод хадгалах тэр үйлчлүүлэгч нөөцийг сайн хадгалж байгаа хэрэгүү эсвэл одоо энэ хуулийн технологи ашиглаад ямар нэг байдлаар юм захим хэлбэр гэдэг юм уу нэг газар байршуулж байгаа нөрөө илүү хадгалж хангуулж байна уу? Аль нь оновчтой хэлбэр вэ? Одоо үйлчлүүлэгч ирээд энэ бүх юм нууц яаж хадгалж байгаа юм бол над ямар баталгаа өгөх юм? Тэр байгаа одоо байршуулж байгаа газар чи цаана дахиад хүмүүс байгаа шүү дээ. Тэгмээ би чиний ижил төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа өөр нөхөр гэдэг юм уу хуульчийн санаачилсан тэр платформ дээр өөрийнхөө өнгөлөгч бүх мэдээллийг оруулаад ажиллаж зүйлдүү шүүгүүртэнийг тавыг оруулаа гэхээр тэрний арга бас нэг хөрлж байгаа тийм ээ. Тэр энэ эрсдлийг тэр юмнууд ер нь яаж зохицуулсан та энэ дээр юу гэж хариулах вэ? Яг зүгээр саяны хэлсэн дээр уламжлалтай дээр хадгалсан зүг үү за тэгээд цахим юм илүү юм гэдэг юм байна л да тийм. Ер нь бол зүгээр хэрвээ одоо юу гэвэл цахим ямыг алдна гэж бодох юм бол таны компьютер дээр хийсэн бүх зүйл алдах боломжтой. Таны имейлэр явуулж байгаа бүх зүйл алдах боломжтой. Гэхдээ дор иж эн чин одоо л одоо бүр олон улсад явж байгаа гэдэг практик байгаа байхгүй. А зүгээр
хувь өөрийнхөө миний бодлоор нөгөө юу хийх гэсэн юм гэхээр шүгэнтэй хийгээд төгжээгөө авах магадлалтай. Эсвэл шүгэнтэй хийгээд олон хүмүүс орж чаддаг газар ингээд төгцсөн ч гэсэн тэр орж ирж байгаа хүмүүсийн аксессыг хятахгүй бас асуудаг. Түүнтэй яг адилхан одоо дор ижил нөгөө сервер нь ямар вэ гэж санаа зовхоос илүү миний бодлоор бол хуучны нөгөө эхлээд нэг оригинал лицензтэй антивирусын програм авчмаар байна уу? Тэр чинь л өөрөө одоо нөгөө бид нар чинь краклал нөгөө Windows нь хуурамч байдаг, Microsoft Office нь хуурамч байдаг гэхдээ тэр хүн хүнд бол нэг тийм гайхамшигтай надад одоо зайлшгүй нэг ядуу майзер гэж хүн нэг баярлуулаад өмгөө нэг 200 доллар юм уу гэж байхгүй байхгүй. Тэрний цаа надаа юу явж байгаа юм гэхээр ямар нэгэн байдлаар мэдээлэл авдаг. Тэгээ дандаа тийм цогц болчихвол дийлэг. Тэгээ тэр хүнд ашигтай уулзсаас л дэрийг хийж зах зээл дээр гаргадаг тийм. А тэр ашигтай юм надад ямар хор мөрлөх юм даа гэж байна. Антивирусны програм аваад чи одоо нэг 30 мянгаас тэр хэмжээ 30 50 мянган орчим төгрөг байв. Тэр нөгөө наацхан юм аа шийдхийн орон дараалт юм аксент хүчнийг санаа зовоод байна гэж бодож байна. Жишээлбэл бүх cloud одоо дийлэнх одоо бүгд биштэй хаалт нэлээд нь бол одоо Amazon-аас ирдэг хадгалах. Манай ч гэсэн одоо тэр нөгөө 92 Amazon дээр байж байна. Тэгэхээр яг одоо Amazon-ыг хакердч чадаад юм авч л одоо гайхамшигтай. Тэр нь одоо мэдгүй. Гэхдээ боломжтой байх юм. Яг нөгөө өндөр түвшний хүмүүс нь ачаал байх та. Гэхдээ бол зөвөр team юм санаа зовоос илүү нөгөө наацхан юм компьютертэй ядаж нэг нууц уу хийх хэрэгтэй. Компьютер хил задгаа хаймааргүй байна. Тэ? Алга бол нөгөө олдог гэм tracking юм уу ч одоо сүүлийн компьютерт гараад ирсэн байгаа утсан юм шиг. За тэгээд нэг оригинал нэг за Windows нь чаддаг юм аа гэхдээ ядаж нөгөө оригинал нэг антивирус суулгачих гэх юм тэ. Тийм хүмүүс нь бол магадгүй илүү чухал. Номер нэг санаа зовоос илүү байна л та. Тэгээд тэр бүгдийг хийчихэд одоо бид нар юу өдрөд дээр хамтарч ажилладаг хуулийн хэрэгтэй бол очиж үзчихсэн. Та наа IT-ийн юм яаж болох юм бэ? Тэд нар үнэхээр өндөр түвшинтэй юм даа. Жишээлбэл ямар ч лаптопын хард диск дээр мэдээлэл хадгалдаггүй. Тэд зөвхөн интернетийн клауд орчинд тэгээ сервер нь хаана байгааг үл мэддэг сервер дээр бүх мэдээлэл хуулж авдаг. Конфедрог нэвтрэх боломжтой нөгөө бид нар чинь банкны нэг токен ашигладаг шүү дээ. Тэр шиг гар утсан дээр юм уу токен дээр зарим нь код дандаа генерейт хийдэг. Гэхдээ тэр бол хэдэн 10 сая долларын тийм одоо шилдэг байхгүй. Харамсалтай нь одоо монголч газар гэдэг юм уу. За өндөр өвчтэй газарч гисэн тэр хийх болцоо. Тэр нөгөө өөрөө ямар хэмжээний одоо эрсдэл хүлээж чинь ямар хэмжээний өндөр дүнтэй гэдэг юм уу. Их тийм маш их тийм үнийн дүнтэй энэ дөр ажиллаж байгаа бол гар хариуцсан асуудал нь өндөр байх бах тийм үү. Тэгэхээр тийм байвал одоо эсрэгээр хамгаалт нь өндөр болоод магадгүй одоо зах зээл нараа жижиг Монголд бол ядаж өөрөөхөн төвшөнд нөгөө антивирус ийм байгаад явах хэрэгтэй байх. Яг мэдээлэл ойлголт бол эцээцд явж явж хүнээсэл 100 хаварч. За бараг илжил. За төөн хашийн 90-50-с дэше хуу хүнээс одоо хүний өөрийнх нь хариуцлагаас тэр нь амардаг гэж л бараг үзээд байгаа юм л да. Тэрнээс биш нэг төрөний хилдгээр нөгөө кинон дээр гардаг хакерталт бол кинон дээр л байдаг зүйл. Тэрнээс биш яг хүн одоо нууц үгэ хэлбархан нууц үгэ хүүгээ алдчих юм бол тэр үнийл асуудал тийм ээ. Тэр нууц үгийг мэдж байгаа хүн бол тэр мянган сайн систем байгаад ч юусоо хэрэггүй шүү. Сэтгэвтэй хуулийн технологи сэтгэвтэй холбоотой хамгийн сүүлийн асуудал бол энэ нэр томьёо гэдэг нэр томьёоны үрд солихаас асууж ирсэн. Манайд бол хууль эрх зүйн салбарт өөрөө тодорхой судлагдсан юм болж байна. Шинэ судлагдсан хүмүүс бол одоо хуулийн технологи гэхээр ямарваа нэг ойлголттой болсон байна. Гэр энэ хуулийн технологи Монгол улсад ер нь хэдийн үеэс яаж хөгжив? Одоо үгсээ ямар шатнд байна те? Ямар ямар бүтээлүүд гарч ий? Соёлын хэмтэл дээр бас та зүгээр хэлжүүлсэн үед гоо яг энэ хуулийн одоо технологи гэдэг ярьдаг нь бол одоо л ярьж байгаа л да ер нь сая одоо саяхнаас л ярьж байна. Яг үүндээ бид нар тэр хуулийн технологи гэдэг юм чинь өөрөө хэрэгжих бас нэг суур бас нэг дэвсгэл бай тарна да тийм ээ. Тэр суур тиймэрхүү юмнууд бол бас тодорхой хэмжээг манай бас бол төрөөг Америкт очиж харахад бид нар бас бүр нэг таг гоцорч байгаа юм байна гэдэг шиг бид нар бол бас ингээд сүлжээнүүдээ хийжсэн суур одоо энэ legal info хийсэн төслийн хүрээнд бол одоо чинь Монголын бүх шүүхүүдийг шилэн кайдлаар одоо чинь холбожсон энэ хуулийн том байгууллагуудыг хооронд нь холбосон сүлжээ үүсгээд тэрийг энэ хууль зүйлсний хүрээлэн дээр ингээд нэг юм занглаа үүсгээд ингээд ийм төлрүүлсэн энэ төр тийм нэг тусдаа сүлжээтэй болсон. За энэ чинь нэг талдаа бид нар ингээд нөгөө одоо сая бид нар ярьсан яриануд бол ихэнхдээ нөгөө хүмүүст хүрэх гадагшаага чиглэлтэй юм байна шүү дээ. Гэтэл бас яг энэ хуулийн технологид ч оролцож байгаа нэг том тал нь бол энэ хуулийн байгууллагууд өөрсдөө бол таарат байгаа юм л да. Ер нь бол одоо тэр хуулийг гаргахаас хавлаад тэр тушаа шийдвэрүүдийг гаргадаг одоо тэр эрх бүхий байгууллагууд нь шүүхэн шийдвэрээ гаргана
хүүхд төр шийдвэр гаргадаг газрууд чинь бүгдөө тэгээ тэр сангаа одоо чинь манайхан бол хийж чадчаа бас тодорхой хэмжээгээр хийж чадна хөгжүүлж чинь энэ бол эдгээр бол бүгдөө л энэ хуулийн технологи гэж юм ярихад хөгжөхд тэгээ хүмүүс хамгийн гол нэгийг хэрэгэлдэг болох гэд ойлгох гэд бас их том сүрүүд болсон тийм зүйлүүд. За тэгээд яг энэ үн дээр дараагийн нэг хөгжлийн шатнд бол ерөөсөө явсаар байгаа хүмүүс нөгөө зөвхөн нэг талын ингээд нэг мэдээлэл авдаг сувг биш тийм ээ. Өргүүлээд өөртөө байгаа проблемыг хилээ тэрүүнд нь бас нөгөө технологиг ашиглаад хариултаа авдаг энэ төр юмыг бол одоо тэр их сургуулийн клиник сургуулийн тэнгим дээр хийгдчихсэн тэр ажлууд. За сайн сүлд хөлжтэй холбоонд ч гэсэн бид нар зүгээр нэг асуулт асуугаа тэрүүн нь хөлжт нар хариулцдаг энэ төр тийм legal aid гэд сайт энэ төр бол одоо жишээд хийцэн байж байгаа жишээтэй. А тэгэхээр одоо шинэ төрлийн манаж очин май зургийн одоо хийгээд яриад байгаа зүйлүүд бол энэ бүх зүйлүүдийг одоо бас дараагийнх нь ингээд алхамд оруулах өөрөөрлөлт энэ бүх зүйлүүд чинь ингээд зүгээр одоо нөгөө хүн биеэрээ яриад асуудаг юм бид нар бол интернетээр асуучдаг болгосон бол одоо нөгөө хариултыг нь одоо хинээс жүл хамаарсан одоо хиймэл оюун ухаан тэрийг нь нөгөө хөлчөж унтчихсан ч гэсэн нөгөөд чинь ингээд хариултаа авч яадаг нөгөө өмнө дэлхийн хаанаас ч гэсэн хариултаа авч яадаг л одоо болгож байна гэж үзэж байгаа юм да. Бид тэгээ сая бас нөгөө подкаст орно гэж намайг нэг ороорой гэснийхэн дараа танай юмнуудыг бас жаа харлаад байгаа юм сүүл ай гэрээ энтриг тий. Тэгээд ингээд тэр одоо чинь бид нар одоо чинь тэр хуулийн технологи бол одоо нэг хинч чинь хизээ чинь нэг ингээд нэг гэрээний вахын загваруудыг ингээд интернет хийгээд тавьсан тэрийг даунлоад хийж аваад хүн өмшигчүү доотлолт нэг нэр үсээ гарын үсгээ дараа худалдаа худалдаа авах гэрээ хийгээл ер нь тэр явдаг шүү дээ нүү тэ. Тэгэхээр одоо чинь эдний тэр ай гэрээ энтер бол над бол одоо чинь ингээд пивэр тэр тиймэрхүү одоо ингээд веб мэд арай ингээд хийдик оролддог хүмүүс бол яг л гой санагдчихлээ. Ингээд тэрийг ингээд угсраад тавьчихдаг тэ мэдээлүүдийг нь оруулаад тэгээд тэрийг нь хамгийн сүүлд ингээд генерейт хийгээд тавих гэж байгаа л да тийм генерейт хийгээд тэр мэдээ гэрээг нь гаргаад өчтдөг. Тэгээд тэр аккаунт дээр гэрээ нь байж байгаа. Тэгээд тэрийг энэ төр бол одоо бас нэг жаахан дараагийн шинэ хөгжлийн шатлуу гаргаж байгаа тийм зүйл багт гэж бодож байна. Тэгээд бас яг энэ зүйлтэйгээ холбогдуулаад асуух асуулт яг энэнтэйгээ одоо яг дараагийн одоо та нар төвшөнд ер нь юу хийхээр төлөвлөж байна тийм одоо чинь манай энэ манай мэдээллийн технологийн байгаа энэ орчин одоо ер нь танайхыг ингээ харахад технологийн компани ч юм уу хуулийн компани ч юм уу бол гинээр л харагдаад байна л да тийм ээ. Тэгээд энэ компани маань одоо яг энэ зүйлүүдийг одоо чинь бас миний хувьд сонирхож байгаа нэг зүйл одоо ер нь танай ямар хүчээр хийгээд байна өөрсдөө тийм стартап компанитай хамтарч ажиллаж байгаа нүг эсвэл өөрсдийн хүчээр хийгээд байна гүйтгэж чинь юм гэдэг чинь эсвэл өөрсдөө одоо яаж байна магадгүй одоо яг тэр нэг хуулийнхаа юмнуудыг бол мэдээж өөрсдөө л олж байгаа хаа гэтэл яг тэр веб дээр чинь ажиллаж байгаа дизайныг хийж байгаа хүмүүс тэр бэк энд нь хийж байгаа хүмүүс фронт энд нь хийж байгаа ин олон хүмүүс байгаа тэр хайгэр нь бол яг хүмүүс нөгөө бас нийлэл алдаа гадна бид нар бол нөгөө ерөөдөө манай хуулийн фирм бол өөрөө энэ жилээс бол зарлж байгаа өнгөрсөн жилээс бид нар нөгөөх хайхтар зарлал өгөөд нэг харсан жил тийм болсон байсан. Тэгээд стратегийн хувьд бид нэр ерөөд яаж байгаа гэхээр стартап гэдэг нэлээ ойрхон ажил яг. Одоо нөө Монголын хамгийн өндөр лендинг мэн байна. Сайн нээлттэйгээд аюу амьдтай явж байгаа инсүр гэдэг чинь тийм. Сайн одоо бас нэг нэлээ боломжийн хэмжээний мөнгө босгосон ирэхсгэл бидс манай бүгд клиент. Тэгээд яг энэ уурталт болохоор бид нартай бас нөө хамааралтай хүү гэдэг юм уу тодорхой хэмжээний холбоотой эм спейс гэдэг нөө дундын офис гэдэг. Энд дээр одоо технологи юм. Тэгэхээр бид нар бол нэг талаас бол технологийн нэлээ ойрхон байдаг гэсэн. А хоёрт бол нөгөө гарддаг алдаануудыг тэр нөгөө менторууд энэ дээр ирж юм байна гэдэг. Одоо манай ОК гэдэг мундаг залуу байна тийм. Нөгөө Пакистан, Азийн бүсэн цэгэл бол тэр бүгдээс бид нэгээ суралцаад авах гэдэг. Нөгөө клиентууд маань ч гэсэн энэ нь бид нарт ингээд зүгээр ярьж яах хэрэгтэй чинь суралцаад бидэрт бол аюу тийм том мэдээлэл болж байгаа. Тэгээ ингээд хараад нөгөө стартапуудын гарддаг гол алдаанууд юу гэдэг ихээр би санаатай бөгөөд код хийж чаддаг бол би юм хийж чадна гэдэг буруу. Тэр үл ерөөсөө бүр матлах. Энэ бол нөгөө хамтын үйл явдал юм. Хүн өөрөө хамгийн сайн хийж байгаа зүйлээ сайн хий. А дутж байгаа скил гэдэг нь дутж байгаа уур чадвар, дутж байгаа тэр мэдлэгээ өөр газараас нь авчир. Тэгээ зүг хамтрагдтал юм яваад байгаа байхгүй. Тэр бид нар яг тэр зарчмаар явж байгаа. Саяны AI гэрээ төсөл дээрхэд бид нар хүмүүсээ тоолж байсан. Нийт 24 хүн ажилласан манай тийм төсөл дээр. Тэрэн дээр зөвхөн манай баг гэхэд дата оруулах. А хуулийн анхны түүхий буюу анхны одоо нөгөөд суур датаг бэлтгэх. А зөвлөгөөний accuracy юм уу гэдэг өгөх гэдэг тэр юм өөр манай ажилласан. А тэгээд нөө ажлын далуу гарах тал тэр бол маш том ажил. Өөрөс харагддаггүй. Гэхдээ хамгийн том ажил нь тийм. Тэгээд одоо нөгөө баашин гар бол одоо нөгөө манайхны нэг том дутагдал шүү дээ. Одоо бид нар програм нэгтээ тэр ажлын даалгавар бодлогын шийд одоо нөгөө тийм юм гүүгээр эхэлдэг. Тэгээд очоо нэг газар очоо зогсдог. Тэгээд ундаг тийм. Тэр чинь бол бид нар нөгөө E2-ийн дуршлаас гараад. За энэ бол амар ажил гэдэг юм байна. Тэр чинь баг үндсэндээ бол нөгөө бичих одоо яг тэр програм кодчлын гэдэг тэр ажлыг за иннэс энэ үртлээ гэдэг нэгэ ил төгсөл гэж яг баг 60 юм байна шүү дээ.
хамгийн цаг цагт ажиллана. Тэрнээр манай хуулийн фирм өөр юм ажилласан. А дээрэс нь бид нар баасан багш үзүүлэх болсон. Яг тэр яг үнийлэл манай хуулийн мэрэгч өөрөө нөө хөдөлмөрийн хэрэг зүгээр айхтар тийм ажилдаг мэрэгсэн тийм чадвар байдаггүй. Тийм учраас бас энд чиглэлээр нөлөөлөлт сүрцэн үнийг ажиллаад байгаа. А фронт энд гэдэг юм уу яг нөө дизайн болон фронт энд дээр бол яг үнийл гарнаас. Тэр чинь нөгөө UI UX гэж яриад байгаа. Чипл хүмүүс ирээс нөгөө анхаардаггүй нэг юм юу гэдэг гэсэн чинь их алдаа гараад байгаа болохоор хүн ихний минут гэдэг юм уу тийм. Эхний эдгэлтэн секунд нь тэрэн дээр татгатаж үйлдэл хийхгүй бол тэр системийн ач тусыг эзээч ашиглах мэддэггүй. Яг л цаашаа явдаггүй байхгүй. Ингээл оронгуудаа оо энэ ямар төвхөт юм би ойлгохгүй юм гэдэг ингээд тавьчих юм бол надад 1000 хэрэгтэйс мэдрэг ашиглахгүй. Тэгээд нөгөө UX UI гэдэг юм уу тэр нөгөө хэрэглэгчийн experience. Хэрэглэгчийн одоо харагдах байдал тийм ч дустай ингээд бүр гараад чи. Тэрийг бид нэг зөвхөн үнийг хүмүүсээр хэлгээд а фронт эндийнхээ тэр бэк эндийн бичлэгийн бол яг нөгөө код компаниуд хийгээд а илүү тэр нөгөө чатботын чиглэлийн юм уу дахиад тустаа бид нэг бүгд одоо нөгөө анагаахаар бол манай нэг найз асуусан байхгүй чи нэг 90 өөр юм зүйлээд өгч ингээд тэгэхээр нөгөө өгшөө би яг эмчээр ярих юм бол нүдний хэлж авахгүй чи надаас эмгтэйч гэдэг асуугаад байна тэр шиг байхгүй яг компьютер чи яг тийм байна тэгэхээр энэ бүх хэсгүүдийг бүгдийг цуглуулад нэг оруулаад ерөөсө бүтээгдэхүүн гэсэн а тэр ими цаа нэг маркетинг яваа сэлс юм тийм энэ чи ерөөсө хүн нэг хүнд байх боломжгүй болж чад. Энэ бүгдийг хийх юм байх юм бол сүп болчихно. А олон хүмүүсийг ажилуулж байгаа. Тэгээд энэ ажилуулж байгаа нь магадгүй манай нөгөө хамтарч ажиллажсэн клиентууд а тэгээд бидэрт ойрхон байдаг нөгөө стартапын тэр community гэдэг нь тэр юм бол бидэнд маш их тийм нөгөө нүд чих болж бидний нүдийг нээж үзэ. Тэр бол яа харахгүй өгнө. А цаашдын төлөвлөгөөг бид нар яг энэ AI гэрэ дээр ерөнхийдөө бид нээлт нэрээ зарласан. Одоо ерөөсөө ямар нэг юм цааш нь ухаалгаар хийя дараагийн хөгжлийн шатнд нь хийя тэр хиймэл оюунч байх юм уу тэр блокчейн гэдэг нь тийм төвшөнд оруулъя гэх юм бол бид нэр даатгал хэрэгтэй. Суур мэдээллийн сан байхгүй сайн нөгөө сайдах хэлсэн шв. Legal info байгаад бол тийм үү. Шүүх сегмент байгаад бол магадгүй AI гэдэг төс явах. Бид нар зүгээр л нэг гоё юм хиймээр байна магадгүй та гэрээний бичдэг юм үсрээл одоо юу гэдэг та гэрээгээ бичрэгдэ Word-оос гоё нөх хэлбэрч гэдэг юм өгөн мундаг юмс тийм л байх шв. Ийм датанууд чинь үүсчих бид нар итгэл үнэмшилтэйгээр ядаж алдахгүй юм байна алдаа багтаа юм байна гэдэг чинь бүтэц төмөрх зориг орж байгаа хөө. Энэ дата байхгүй л ахаад нөгөө эхлэлийг таних процесс гэдэг юм уу тийм. Эсвэл нөгөө мэдлэгийн граф тэр нөгөө онтолог модулаа гэдэг яриа ерөөс байхгүй. Хамаг гол суурь энэ дата. Бид нар энэ 300 мянган гаруй шүүхэн шийдвэр нөгөө олон зуун хууль журмуудыг харж ижил харьцангуй боломжийн дататай болчлоо. Одоо энэ тэгвэл машинд уншдаг бол одоо машин ойлгодог бол одоо төвчний ажлыг хийхэд зориулж байгаа. Тэр дата байхгүй бол уучлаарай энэ зүгээр л мөрөөдөл. Тэгээ бид нар тэр дата машинд уншдаг, уншдаг машин ойлгодог гэдэг юм болоод бид дараа нь ажиллах гэж байна. Тийм тэр дата ядаж ингээ захимаар байж байгаа ч айгүй дэвшилж байна тийм. Одоо чинь хэрвээ тэр манай бүх хуйлууд захин болоогүй цаасараа байдаг байсан бол тэрийг та нар захин болгоо цаашаа өргөлдчдөл хүмүүсээ гэдэг л асуудал болох байхгүй. Хуулийн технологи гэж бодохгүй байсан. Тийм үү. Тэгээ тэр технологи ер нь дайрын төвдөө шүү. Манай хувьд бас нэг тийм технологи чадах салбар биштэй гэж ярьж байгаа юм. Наа зах нь л тэр л дээ. Тэгээд би завгүй байна уучлаарай гэж. Тийм ээ. За ингээд өрсөн зочтойсоо уламж толгоод сонсож байгаа хүмүүстэй зэрэг зочтой уу сонирхтой байх болов уу гэдэг гурван уламж тасвал асууж шийдсэн. Эхний асуулт нь бол бидний өмнөх дугаараар ган зөр багшийг бүр зочноор оруулсан. Тэгээд эхний асуулт бол та ер нь хөвлөлийнхаа хөвлөлийн стресс яаж тайлдаг вэ гэдэг анзар өгшөөс суусан чинь үгүй ер нь хөвч ажилч стресстэй ихээсээ илүү аюу хэцүү ажиллалаа гэж тийм их байл тайлбарлаж байлээ. Тэгэхээр та хөвч байгаа энэ стрессийг яаж тайлдаг вэ? Таны хобби юу? Надаас үү? Тийм айзар хөвч ажил. Тэгэхээр ер нь би танд нөгөө стресс гэснээс нөгөө яг нөгөө тэрний нэг асуудал байдаг байхгүй юу? Би өөр тэрийг өөрөө мэдэрсэн, үзэжсэн. Аа хөвч байгаа үнтэй юм гэж. Хөвч байгаа үнтэй юм гэдэг син чинь нөгөө тайлбар нь болохоор яасан гэхээр хуйлж авахаас өмнө асуудал тань асуудал гэдэг юм аа. Хуйлж авснаас хойш асуудал хуйлж асуудал болж байна. Тэгээ яг л бид нар мэдэрсэн хуйлчны албан дээр хүртэл ингэдэг нөгөө салбар болох нь энд энэ арга хэмжээ жаад. Тэр чинь бүр нөхрийн хуйлчны нийгмийн өрөөд авах нэг арга хэмжээ зөвхөн шүү дээ. Гадны германоос хуйлч нар ирээд хуйлч хэрхэн ажиллаа гэрийнхаа үүдэнд орхиж авдаг байх байж чинь. Тэ? Та нар гэсэн өдрөл одоо хуйлж авах тийм үү? Бид хичнээгээ хүүхдүүдтэйгээ байсан хичнээ нойл усанд орж исэн ч гэдэг юм уу те өөр мижигтэй бодч байгаа юм байна. Нөгөө юм яа. Тэгээд ялчаар уу зүгээр миний яаш те тэр чинь өөрөө ингэдэг сэтгэл зүйд одоо бид нар муу хуйч учраас тэр юм орхиж чаддгүй шаналал яваад тэр шаналхад шам юм уу. Тэгээд тэрнээс стресс үүсдэг шүү. Газар миний нөгөө
стресс тайлдаг арга гэх юм бол нэг тийм сүртэй арга байна гэх зүгээр анзаараад тахтал нөгөө юу яадаг юм шиг үлээ. Өөр салбарын хүмүүст уулзахгүй байдаг шүү дээ. Тэгээд буу олно гэж ярьдаг тийм. Тэгээд нэг түүгч ч юм уу тэгээд нэг аймаг бол цэцэрхэл юм уу. Гэтэ нөгөө хүний нэг одоо чинь нөгөө хууль гэдэг юм тэр тодорхой асуудлаар өөр хүмүүсээс ахаар бидний харам бид нар чинь нэг үнцгээс харагдах байхгүй. Нэг зураач ч юм уу нэг юм яхаг бол бас санаа хэлсэн санагдах. Тийм хүмүүс өдр ингээд нэг юм уу харахаас нэг ертөнцийн нөхөй олон талаас нь харагдаж байгаа шүү дээ. Сатараад гэдэг юм уу тийм. Тэр бол стресс нэг яваа юм болно. Хүмүүс ярьж суртал юм эсвэл зэрэг байгаад. Хоёр дахь асуултаа хамгийн сүлд уншиж байгаа ном ямар ном байгаа вэ? Яагаад сонгож уншиж чинь сонсогчдоо санал болгох вэ? Тий, нэг ном уншиж байгаа одоо манай нөгөө фирмийн хүмүүстээ мэднэ. Ягаад гэвэл айгүй олон удаа баг жил уншиж байгаа. Дуусахгүй. Хэрэн дээр байж байгаа гэж. Хэрэн дээр байгаад нэг уншаар нэг ганц ойлгох хөөс явдаг. Онгоцон ч ахгүй явдаг тий. Тэр нь л нөгөө сапиенс гэдэг. Оо тэр айгүй гол ном гарсан байлээ шүү. Тий, тэр гол нь яг нөгөө яг ингээд хийж байгаа юмтэйгээ холбоод уншихаар яг баг нөгөө rule book гэдэг шүү тий. Заад байгаа юм. Яаж вэ гэхээр нөгөө хийсвэр л төсөөлөл гэж юм байна. Тэгээд би бол одоо тэрнийг ирэхэд авцсан. Тэгээд дуусах учраас би нөгөө энэ ном бүтээ энэ тоог ялч чадахгүй юм байна. Ямар ч хэсэг ялч чад зүйл гэхээр хүн төрөлхтний ерөөсөө хүн гэдэг юм зүйл нөгөө амт гэдэг юм уу тий. Тэр зүйлийг бусад юм одоо амт амт сүнслэг бусад зүйлс ялгаж авах бол юм байна. Тэгээд төсөөлөл бодох чадвар байна байхгүй. Төсөөлөл бодох чадвар гэдэг нь болохоор нөгөө тийм юмыг хийсвэрлэн сэтгэж түүгээрээ нэгцэн хүчин бий болоо. Тэгээд тэр нь community үүссэн байсан юм болохоор одоо овг аймаг болж байгаа. Дараа нь улс болоод тэгээ ингээд компани гэдэг явж илээ. Ийм юм бол нөгөө түүний төсөөлөл бодох чадвар юм. Энэ ямар хэрэгцээ шаардлагаас юм болоод байгаа тий. Ерөнхийдөө л хүн гэж юу юус айлтных юм. Хүн гэж юу юм? Хамт байхаар яадаг юм. Тэг хамт ойлгосон хүчин чадал нь юм бид төсөөлөл юм тий. Төсөөлөл одоо юу гэж хэлдэг. Тэгээд энэ цаашаа ямар импакт үүсгэх юм гэдэг ингээд ер нь бол яг бидний хийж байгаа ажилтай айгуу төхөн таардаг. Юу яг тийс таардаг. Яг тантай ажиллах нь яг ширэн дээрээ бас тавьчихэл жил болж байгаа юм байна. Энэ тийм хаана нэг сүг уралтай явахтай аваад ирэв богоонд нэг бүхий юм уу шүү дээ. Айдл ном дэс واخхой. Оо заа. Явдаггүй. Тэгээ зарим өөрөлдөж байгаа шүү дээ. Тэгээ зарим үг нь бүр ойлгохгүй яг үнэнийг л. Тэгээс үүдээ манай ажлын зөвлөө Монгол намаа надад өгөө тийм Монголоор гэсэн аваа гайгүй явчих. Яг ихээр нь үнсээ хэсэг надад хамгийн таалагдсан ишлэл бол үгүй ер нь юм хүмүүсийн нэгдэл гэдэг чи юу юм бэ? Компани гэж юу юм бэ гэсэн. Зүгээр зохион бол зүйл. Баримт хийсвэр. Хууль гэж юу юм бэ? Хийсвэр зүйл. Шашин гэж юу юм те? Хууль хаанаа нэвэдэг гэвэл байхгүй шүү дээ. Үзэг нэвэдэг үл энд байж юм те. Аюулгүй сонирхолтой юм билээ. За хамгийн сүүлийн асуулт. Гэхдээ ер нь хууль гэж юу вэ? Та юу гэж ойлгохдгүй? Хүмүүс олон янзаар тайлбарлах байх. Хүмүүс арилцаг, нэг арилцаг сүүлж байгаа юм хэмжээний нийлбэр гэдэг номууд төр тодорхойлдог саяны дөрвний ном дээр гардаг шиг зүгээр зохион бол зүйл. Би тодорхойлж байна. Тэгэхээр та хуулийн ер нь юу гэж ойлгож байна? Хууль чинь юу вэ? Тэг яг зүгээр ер нь бол одоогийн яг өнөөдрийн хэлбэрээр номоо уншиж байгаа учраас тэр саяны хэлсэн тохиолдол тодорхойлтруулах нь илүү ойрхон. Энэ бол одоо хийсвэр зүйл. Гэтэ бол хийсвэр тогтоомын дүр. А ерөнхийдөө хүн болгон тиймээс айдаг. Айдаг ч бол дагахстай гэж үздэг. А тэгээ дагахгүй бол нөгөө илүү хүчээр хэрэглэдэг. Гэтэ бол нөгөө машин гинэр хэлсэн хуулиуд бидний нөгөө хамт байгаа нэг хэсэг бүл хүмүүсийн тогтоомд юм аа. Компани дээр бол компани дүр болчтой. Байгууллагууд манай хуульчтай холбоотой нь хуульчтай холбоотой дүрэн байж байгаа тийм. Улсын хэмжээгээр хууль гэж нэг юм байна. Тэгэл бүгдөө зөвшөөрсөн. Заримд нь таалагдахгүй ч гэсэн заримд нь магадгүй хөрөлтэй байж магадгүй. Гэтэ нийтлэр ямар ч гэсэн нэг Монгол гэдэг хүмүүс явж байгаа л тийм. Тэгээ бидний дүрэн нэг энэ шүл гэсэн зүйл. Тэгээ нөө шотргоос гэдэг юм чи яригадаг юм гэдэг чинь. Магадгүй нөө тогтоосон дүрэн маань тэр шотргоос гэдэг юм жоохон зөрчөд нөө тэр нийцэхгүй байгаа юм болоо эсвэл тогтоосон дүрмээ заримд авахгүй байгаа тэр нөө шотро уулцсан гэдэг тийм юм байна. Ийм юм тийм л байж магадгүй тий. Зүгээр бидний гоомд дүрэн гэж харж байна тий. За ингээд подкастын 3 дахь дугаар маань энэ хүрээнд энэ хүрээд өндөрлж байна. За хуулийн технологи сэдвийн хүрээнд зочин хүлэгчээр оролцож биднэртээ бас мэдлэгээ хуваалцсан сонирхолтой асуулт асуусан мэрэгжлийн үнийхээ үр бас туслалцаа үзүүлсэн соёл эрдэнэхтэй за мөн үндсэн зочин Хаанлег Эмдэс Хаалегс нөхөрлийн өдөртөх партнер Разорг ахтай сонирхолтой сэдвээр хуульч ирэх зүйл судлаач бүтэн хэрэгтэй энэ сэдвээр сонирхолтой ярилцлага өрнүүлсэнд баярлалаа. Таны ажил цааштай ажил амжилт хүсье. За та бүхэн ч гэсэн хийж байгаа ажилд амжилт хүсье. Адилхан бас технологи юм гэж байна. Нэг л дата. Тийм. За баярлалаа.